ингээ анзаардаг олон амж байгаа охтууд чи яг ингээд нэг зураг мураг авахар болдог шүү дээ. Тэнгүүд нэг юм яг намхан те өөрөө нэг хамгийн намхныг хамгийн босс нэг юм шүү дээ. Тэг тэг те манай олон охтууд нь те. Яг өөрийгөө мэдэрсэн те зураг авахар болгоод өө би намхан гараад юм би голдоо зогсчих гээл те. Тэр хүн голдоо зогсчих бүгдээ өгдөж. Аа тэгс тэр өөр нэг намхан гараад байгаа мэдчих واخгүй. Би намхан гараад байна сууж гэх шиг те. Тэгэхээр суугаар юм зүгээр суудаг юм биш те. Октод юм бэлэр суудаг юм биш те. Та нар мэдгүй яг хөлөө ингээд тулт нь ороогоо шээ. Энэ одоо юу вэ? Могоо ороод те. Тэр iPhone 0.5-аар аваад чи хөл мөл дэмээд авах шиг том юм те. Уцаасаа гарч иж орно. Боож авах бууж өглөө гэж үү те. Би амар том хөлтэй харагдаж байгаа байхгүй те. Би бүр айд би тийм том хөлнөөс амар айдаг байхгүй. Энд өчлөөд босхгүй юм байна. Ногшаах юм байдаг те. Амар бодоод өндөр л өхөн байж таараа те. Өндөр өхтүүд чи юм амар эвгүй байдаг байхгүй. Айгу борлуулалт муутай те. Манай энд өндөр өхтүүд байна уу? Борлуулалт муутай. Байна уу? Хэцүү те. Өндөр өхтөө те өөр юм. Тийм амар хэцүү байдаг хөх манай өндөр өхтүүд. Би бас амар надад айгу амар санагддаг өндөр өхтүүд те. Надаас өндөр өхөн ингэ явж байгаад өндөр өхөнд харуул сайн байна уу та гэмэрч юм шиг те. Надаас нэг бүхмээр илүү ч юм шиг те. Надаас дүү байсан чи ихч юм шиг те. Шууд намайг доош доош өгч юм ингэ дарах гээд байгаа юм шиг амар эвгүй. Би нэг юм дарамтанд ордог байхгүй шүү те. Амар аюултай.